Өнөөдөр бүхний төрөө мод тарих үндэсний өдөр тохиож байна. За энэ жил бүрийн 5 болон 10 дугаар сарын эхний 7 өдрийн бэм гаргийг бүхний төрөө мод тарих үндэсний өдөр болгон зарласан. Монгол улсын ерөнхийлөгч хөрөнгөсөх мод тарих өдрөлөкт оролцож мод үржүүлэг болон за цэцэрлэгжүүлэлтийн мэрэгжлийн байгууллага бордо үйлдвэрлэгчдийн төлөөлөлтөд уулзсан байна. Үндэсний хөдөлгөөн хэрэгжиж эхэлснээс хойш мод үржүүлгийн газрууд улсын хэмжээнд 37 сая тарц суулгацын нөөцтэй болсон нь жилийн өмнөхтэй харьцуулахад 4 дахин нэмэгдсэн байна. Цаашдын удирдлага зохион байгуулалт суулгацын нөөцийг нэмэх, аж ахуйн нэгжүүдийн техникийн болон хүний нөөцийн чадварыг сайжруулахад анхаарах хэрэгтэй тэрээр хэлж байна. Кадастр маягтай тэр хооронд нь холбоод өгчвөл газар тариалан даач хэрэгтэй, мод үрчлээнийхэн даач хэрэгтэй, нөгөө амлагаа авсан аж ахуйн нэгжүүд ч гэсэн эргээд хийсэн ажилтаа үр дүн гарна. Хоол хүнсний хангамж нэмэгдэнэ. Тариа бодаа маань улам сайн ургана. Тэмэ? Ингээ бидний энэ чинь бол зөвхөн мод тарих биш. Энийн цаана хүнсний хангамж, ажлын байр гэдэг хоол хүнсний хангамж гэдэг асар олон асуудлууд байгаа тийм. Тэгээд одоо байгаль дэлхийгээ хамгаалах, хөлсөө хамгаалах гэдэг. Тийм учраас бид нэгэд маш том одоо кадастр маягтай ажиллаж байгаа энэ үр дүн төрх юм байна. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газраас санаачлан байгаль орчин аялал жуулчлалын яам, Монгол улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгчийн газар, нэгдсэн үндэсний байгууллагын нийгэмлэг, нийгэмд үйлчлэх төрийн бас байгууллагатай хамтран нийгмийн үндэсний байгууллагын залуу төлөөлөгч байгаль орчны манлайлалт хөтөлбөр зохион байгуулсан. Хөтөлбөрийн шилдэг хоёр оролцогчийг эх сарудад Арабын бүгд найрамдах Египт улс болон Канад улс дахь нийгмийн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн тухай Сүүр конвенцийн талуудын 27-р баг хурал, биологийн олон янз байдлын тухай конвенцийн талуудын 15-р баг хуралд оролцох эрхээр шагналсыг ерөнхийлөгч гардуулан өглөө. Аж ахуй нэгж эргээд нөгөө орлого олж байгаа иргэдийн байдал, мод тарийн мод бол орлого юм а гэдэг энэ одоо хандлага нийтээрээ төгссөн байна. За ойгоос мод шууд шилжүүлэн суулгадаг энэ процессыг бол бид нар шууд одоо засагдсан цосолсон ялангуяа дэд бүтэц хамгаалтын зурвас, төмрийн зурвас гэдэг ч юм уу тодорхой хэмжээнд зайлшгүй хийх ёстой ажлууд бас бусад газраас бол бид нар мод сэлгэн шилжүүлэн суулгахыг бол 2030 оны 1-р сарын 1-ний өдрийн хүртэл бол бид нар хорь чадлаа. Өнөөдрөөс эхлээд бид нар цахим хөдөлгөөн цахим биржиг ажиллуулж эхэлж байгаа модлог гэдэг домайн модлог цахимэн гэдэг домайн нэртэй энэ цахим хөдөлгөөг бол эхлүүлж байна. Тэгээд энэ цахим хөдөлгөөг эхлүүлсний давуу тал нь юу юм гэхээр нэгдүгээр нь нөгөө дамжлагын хөдөлгөөн байхгүй, change system байхгүй болж байгаа. Нөгөө талаас модлог ургамал тавигддаг тарцуулагчийн гарал үүслийн асуудал дээр бид нар нэг хүмүүсийн зэгцлээд авч байгаа. Өөрөөр хэлбэл бид нарт олон жил яригдчихж байгаа импортын тарцуулагч дээрээс нуулны тий байгалийн ойгоос авчирсан стандартын биш тийм тарцуулагчдыг бид нар бүрэн хязгаарлах юм боломжтой болж байгаа. Нөөц бол байгаа. А яг хөт хүмүүс тэр хүмүүс мод гэхээр яг огт мод ургамалтай ажилтгэх хүмүүс бол том тоо сонсогдож магадгүй. Ер нь бол үржүүлээ үр хэдэн мянган ширхэг байдаг билээ. Килограмм үрд хэдэн одоо 100 мянган ширхэг үр байдаг билээ гэд үзэхэд бол тэр хүмүүс мод бол тийм ч их асуудал бол биш гэж бодож байна. Нэг аж ахуй нэгж нэг 200 сая ширхэг модод одоо нэг аж ахуй нэгж ингээд олон аж ахуй нэгж нийлээд хамтаараа ингээд хүчтэй ингээд хөдөлгөх юм бол тэр хүмүүс мод тийм ч хэцүү тоо бол биш. Тэр бүм мод тарих зорилт тавьсан энэ цаг үед томоохон аж ахуй нэгжүүлжсэн үндэсний хөдөлгөөнд идэвхтэй оролцож хідэн мод тарих тоо амлалтаан өгсөөр байгаа юм а. Тэгвэл цаашдаа тэр бүм мод тарих үндэсний хөдөлгөөнийг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд мод үржүүлгийн газар болоод аж ахуй нэгж хоорондын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх хэрэгтэйг экс сургуульчууд онцлож байна а.